126 гишүүнтэй парламент бүрдэх учраас дэгийг өөрчлөхөс аргагүй. Гэхдээ одоо гишүүдийн асуулт асуух одоо хариулт хэлэх хугацаан дээр тодорхой бас хязгаар тогтоож байгаа юу? Эсвэл одоо бүхэлд нь өөрч зарчим нь өөрчлөж байгаа юу? Ер нь нэг зүйлийг эхлээд тодруулаа хэлэхэд альва сонгуулийн дараа улсын их хурл бүрэлдсэн улсын их хурл өөрийнхөө дэгийг бас тусгаалаа авч хилцдэг хуулийн тэм зохицуулттай. Тэгэхээр одоо 24-ны сонгуулийн дараа бүрэлдэх улсын их хурл ч гэсэн өөрийнхөө дэгийг тухайд нь хилцэн. Ер нь дандаа хилцдэг бас. Манахаас одоо хэд дахин олон гишүүнтэй парламенттай улс орнууд юмаа яаж зохион байгуулж хийж байгаа олон газрын судалгаануудыг үзсэн. За өөрснийхөө туршлагыг харж байна. Яг одоогоор бол за гишүүдийн үг хэлэх хугацааг хязгаарлах ч юм уу тэндэлтэр эцэлж тохирч юм алга байна. Гэхдээ олон хүнтэй парламентууд үйл ажиллагаа яаж үр дүнтэй цагаа зур ашиглаж явуулдаг гэхээр аль болохоор одоо бүлгүүд дээр улс төрийн бүлгүүд дээр бодлогууд дээр төвлөрсөн юм зохион байгуулалт хийсэн байдаг. Тухайлбал одоо нэг асуудал хэлцэхэд бүлгийн дүгнэлт за бүлгээ төлөөлж ярих юм уу эсвэл томилцдаг ч юм уу тийм ээ. Гих мэдчилэн зохицуултад ихийн зүйтэй гэж үзэж байгаа. Тэгэхгүй бол бүх асуудлаар бүх хүн ярина гэвэл ер нь барагчгүй их цаг зарцуулсан тэгээ үр дүн багтаа юм зүйл болчиход байдаг юм л д. Бүлэг дээр хахад ийм юм гшүүд сонх болж исэн гэдээ байр суурь илэрхийлээд нэг болчихно. За заавал өөрснөө хэлнэ гэсэн асуудал гарвал тэр энэ бас зохицуулахад болохгүй юм ерөөсөө байхгүй. А зүгээр олонхоороо шийдэн цөөхөн хүндтгэн гэдэг зарчмын хүрээнд бол аль нч хөлбөрөөр ажиллана өөрснөө хилдэгч байж болно эсвэл дүгнэлтүүд дотроо тусгаад дуртад явсан ч болох ийм л хөлбөрүүд байт юм билэ. Тэгэхээр одоо ингээд шинэ парламент бүрдэгч энэ одоо чуулган хуралдах тахми шинчлэх гишүүдийн өрөөг нэмж одоо бий болох асуудал дээр нэлээд бэлтгэл ажил хийж ингэж байна. Энэ оны төсөвт яг энтэй холбоотой ямар зардал тусгагдсан бэ? Одоогийн байдлаар ер нь бэлтгэл ажил аль шатанда явна? За энэ төрийн ордон бол нэг 490 гаруй том жижиг өрөөндтэй байдгийн эн дотор одоогийн байдлаар ерөнхийлөгчийн тамгын газар, улсын их хурлын тамгын газар, засгийн газар, засгийн газрын хэрэглэх газар, за үндэсний аюулгүй байдлын алб. За энэ байгууллагуудад үйлчлдэг үйлчлэхний байгууллагууд дээр нь хамгаалтын байгууллагууд ажиллаж байгаа. Ингээд 5-6 байгууллагын үйл ажиллагаа явуулж байна. Тэгэхээр мэдээж одоо гишүүдийн тоо нэмэгдсэн юм чи улсын их хурлд ногдох өөрө төслөгийн хэмжээ нэмэгдэхээс өөр одоо арга байхгүй. 44-ний асуудлыг үл ямарч байсан шийдсэн байгаа. За цаана дахиад нэг яг одоогийн байдлаар бас дахиад нэг 24-ний асуудал гарах хэвээр. За энэ дээр нэг зүйлийг хэлэхэд энэ хууль зүйн үндэсний хүрээлэн гэж байсан. Өмнө хажууд байдаг болов уу шүү дээ. Энэ үндсэндээ их хурлын мэдээлэлд ирж байгаа. Тэгэхээр тийшээ бас одоо зарим хүмүүсээ ялангуяа ажлын албаныхаа шилжүүлэх тухай асуудал. За туслах зөвлөхүүд энэ хүмүүс одоогийн байдлаар зарим тустай өрөө зарим гишүүдтэйгээ зарим бөөнөрөө сууж байгаа энэ зүйлүүдийг нэгдсэн зохион байгуулалтанд оруулаад тэд нар бүгдээрээ одоо аль болохоор нэг томхон танхимуудад бөөгнөрч нэгдсэн журмаа суудаг байдлын зохион байгуулалтууд арах гэдэг юмнууд хийж байна. За одоо намрын хаврын ээлж чуулган бол одоо бидний ярьж сурсанаар бэ танхим нэг ингээд үндсэндээ тохижуулаад дууссан. Ер нь 2007 онд бас нэг застар хийх хугацаанд тэр танхимд чуулган хуруулж ирсэн түүхтэй шүү дээ. Яг тэр маягаараа зохион байгуулалт ширээ сандлын юмдаа үндсэнд нь би өчигдөр явж үтсэн. Үндсэнд нь дууссан байгаа. Одоо техник тоног төхөөрөмжийн туршилтын асуудлыг хийгээд явж байна. За ширээ сандлын асуудлыг бас урд өмнө мэдээ гарсан байх. Лаусаас манад ингээд өгсөн юм улаан модон ширээ сандал байгаа шүү дээ. Энэ зүйлүүдийг нэмээд захиалцсан эрдсэн дөрүүчээсээ одоо ингээд мэрэгжлийн хүмүүс нь Лаосаас ирээд манайхантай хамтраад ажиллаад том тахмих асуудлуудыг дуусгачихна. За энэээр бас Лаосын парламентын төлөөлөгчд манад айлчлах ёстой. Тэгэхээр энэ чуулганы танхим дотор ер нь энэ том ширээ сандлууд бүгдээр ингээд багтах боломжтой юу? Би бол ойлгосноо бол ширээ сандлын жоохон одоо багасгах шиг юм хэмжээг нэрэ багасгах ч гэмүү тийм байдлаар зохицуулах юм болов уу гэж хараад байгаа. Зураг төсөө зургийг нь гаргацсан. Одоо юмнуудаа бүгдийг тооцоод үзсэн бүгдээр багтахаар байгаа. Нэг хүчрүү ширээ сандлын багасаад байх юм байхгүй. Голын зай жоохон урагшилж ойртох байх хоорондоо тэг хаошоо ингээд зарим газараа 4 гинэ зарим газараа 3 гинэ тавиад тэгээд 126 багтахаар зураг гарцсан. Ямар ч байсан үйл ажиллагаа
хангалттай явуулах юм болцоо байгаа. Зардал нь туссан баг тийм үү? Хэр хэмжээний зардал? Ер нь одоо яг төлөвсөн зардалтай хүрхэн үү илүү гарах нь уу? Яахаар? Ер нь өрөө танхим энэ танхимуудын тогтцолтод нэг 3 тэрбум орчим төгрөг төлөвлөгдсөн улсын төсөвт суудсан байж байгаа. 2007 оноос эхлээд манай одоо хэрэгжилж байгаа энэ тоног төхөөрөмжийг хэрэглэхээ байцсан сэлбэг юмнууд нь алтхай байцсан. Нөгөө талаар ерөөсөө угаасаа дижитал руу бүх юм шилж байгаа нөхцөлд бас бүгд нөгөө санал өгдөг дууд өрсний бичлэгийн систем юм да бүгдийг дижитал болох юм шаардлага зайлшгүй. Энэ их хурл олон хүнтэй болсон болоогүй тэргүй хийх юм шаардлага байсан. Тэрнийхээ дагуу захиалгуудаа хийгээд юмнуудаа аваад төрөвч нь ухсраад шалгаад туршаад байж энэ дараагийн их хурл эхлэхэд ямар ч байсан амжин. Нийт зардлын хувьд бол санал хураалтын тоног төхөөрөмж дууд өрс бичлэгийн системүүдэд солиход бас нэг 17 орчим төрөм төрөний зардал байгаа бол урдсан үгээр. Ийм зардлууд гарна ямар ч байсан төлөвлөсөн мөнгөндөө багтаад энэ ажлууд бүгд нь хийгдчихнэ гэсэн тооцоо төрүүчээсээ гэрээ юм хийгээд тоног төхөөрөмжүүд татгатаа давтсан шалгах ухсрах ажлуудаа хийгдчихэж байгаа.